Сангын хайрхан дүүрэг дэх ерөнхий боловсролын 153 дугаар сургууль 287 дугаар цэцэрлэгийн барилгыг барьсан Сүм Төргөө компани цэцэрлэг сургуулийг бүтүүмжилсэн байна. За тодруулбал Сүм Төргөө компани сангийн яамнаас мөнгө авч чадахгүй байгаа учраас ийм арга хэмжээ авч байгаа гэсэн мэдээллийг сургууль цэцэрлэгийн барилга дээр нааж үүдийг гинжилж хүн орох боломжгүй болгожээ. Сангын хайрхан дүүргийн засаг дарга сандаг сүрэн үүнийг хууль бус гэж үзэж цагдаа дүүргийн боловсролын газар болон бусад албаныхтай хүчээр сургууль цэцэрлэгийг нээж хэвийн үйл ажиллагаа явуулахаар боллоо. За 153 дугаар сургууль энэ жил ашиглалтанд орж 1600 гаруй хүүхэд энд хичээлж байна. Тэгвэл өнөөдөр өглөө хичээлдээ эртэл сургууль нь битүүмжлэгдсэн байдалтай байна. Цэцэрлэгийн хувьд энэ сарын 15-наас үйл ажиллагаа явуулж эхлэхэрсэн юм. Сүм Төргөө компани хувьд эдгээр барилгыг өөрийн хөрөнгөөр ирж улсын комисс төлөөлөл мөнгөсөн. Гэтэл санхүүжилт шийдвэрлэгдэхгүй удаашиж байгаа учраас сургууль цэцэрлэгийн барилгыг битүүмжлэн гэдгээ тухайн байгууллагын удирдлагуудад болон цагдаагийн байгууллагад өнгөрсөн амралтын өдрүүдэд мэдгэжжээ. Энэ үйлдэлийг сангийн хайрхан дүүргийн засаг дарга сандаг сүрэн хууль бус үйлдэл гэж үзэн цагдаа хүчний байгууллагатай хамтран сургууль цэцэрлэгийг нээж хэвийн үйл ажиллагаа явуулахар боллоо. Тэрээр барилгыг улсын комисс хүлээн авч аль хэдийн компани эзэмшлээс гарсан гэрээнд тусгагдсан бусад боломжоор хуулийн хүрээнд асуудлыг шийдвэрлэлгүй 2000 гаруй хүүхдийн сурч боловсрох эрхэнд ноцтой халдсан компанид гомдол гаргана гэдгийг илэрхийлсэн юм а. За энэхүү томчуудын асуудалд хүүхдүүд золиос олж болохгүй гэдгийг хэлж байгаа юм а. Тохиролцоонд хүрч чадаагүй санхүүжилт авч чадаагүй гэдэг шалтгаанаар сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг гинжилж хаалт битүүмжилсэн байна. Хэдийгээр уг барилгыг тухайн компани барьсан боловч энэ барилгын улсын комисс хүлээж аваад аль хэзээний төрийн эмчийн барилга болоод энд төрийн эмчийн сургууль цэцэрлэгүүд үйл ажиллагаа явуулаад 40,000 хүүхдүүд сурч боловсрч байгаамаа. Тэгээ энэ эрхийг томчуудын хооронд байгуулсан ямар нэгэн гэрээний алдаглаас шалтгаалж энэ үйл ажиллагаа зогсоох эрх зүйн үнс огтос байхгүй, тэр хүүхдүүдийн эрхийг зөрчиж огтос болохгүй маа. Ийм учраас холбогдох хуулийн байгууллагууд гомдол гаргаж тухайн сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг ийм байдалд орууллаа. За харин өнөөдөр сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа хэвэн явуулахар боллоо. Өнөөдөр маргааш 2 эдгээр байгууллага дээр цагдаагийн байнгын эргүүл ажиллаж аюулгүй байдлыг хангаж ажиллах юм байна. Дараагийн мэдээ. Энэ жил COVID-19 цар тахалтай холбоотойгоор 2 настай хүүхдүүдийг цэцэрлэгт